Урлын дараа гэрхэн гүшүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 1-р сарын 18-ны өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөгч урмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилцэх хэсэг асуудлыг хуулийн төсөл нэг яралтай хилцүүлэх тухай Улсын Их Хурлын дарганы 14-р захирамжийн дагуу хууль зүйн байнгын хороо 2023 оны 1-р сарын 18-ны өдрийн хуралдаанаараа хилцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 89-1-д заасан шүүгчийн туслах эрхцүүч мэрэгжилтэй хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтэй байх шаардлагыг өг хуулийг дагаж мөрдснөөс хойш 2 жилийн хугацаанд хангана гэсэн Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуулийн зохицуулалтыг 3 жил болгон өөрчлөхөөр хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төслийг Департамент ЦИГ-ийн цахим хуудсанд байршуулан олон нийтийн саналыг авч байгаа болно. Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 54.5% нь үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж, чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын Их Хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцэх хэсэг талаарх хууль зүйн байнгын хорооны саналд өгнөлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.